тэгэхээр биеийн одоо ямар хэмжээгээр гинтээснээс хамаарад төлөгдөлтийн одоо шатлалыг дөрвөн зэрэгт одоо хуваан авч үздэг байгаа. Тодорхойлбол одоо нэгдүгээр зэрэглэлийг бол наранд одоо түлэгдсэн буюу одоо бас улайх одоо түлэгдэлтийг хилдэг байгаа. Харин энэ нь бол одоо бас 3-аас 5 хоногийн дотор одоо бас түлжиж улмаар бол идэгдэг байх нэ. Тэгэхээр 2-р түлэгдэлтийн зэрэг нь байх юм бол одоо цэврүүдэлт үүсэх эрсдлийг үүсгдэг байгаа. Ингэснээр бол 10 хоногийн дотор эмчилгээ хийж одоо улмаар бол идэгэх одоо боломжтой болдог. Харин 3-р зэргийн түлэгдэлт нь одоо арьс нөхөх шаардлагатай болдог. Өөрөөр хэлбэл хүнд хэлбэрийн түлэгдэлттэй ордог байгаа. Харин 4-р зэргийн түлэгдэлтийг арих юм бол зэргийн түлэгдэлт нь одоо арьс өөх бүр цаашлаад одоо ясандаа толтол одоо түлэгдэх эрсдэлтэй байдаг байна. Ийхүү одоо ихэнх тохиолдолд хүүхдүүд бэртэж байгаа нь хитрхийн эмзэг арьстайгаас хамаардаг, нөгөө талдаа бас эцэг эхийн хайрхамжгүй халамжгүй байдлаас шалтгаалдаг гэдгийг эмч онцолж байгаа маа. Тий, бага насны хүүхдүүд бол бага хэмжээний одоо халуусан их хэмжээний талбай төлөгддөг. А орчинд нь одоо насан турш хүн байгаагүй нөхцөлд бол өшөө төлөгдөл гүнзгий гэмтэл нь зэрэг нь ихсэх тийм одоо эрсдэл байдаг л да. Төлөхийн гимтэл 2-р зэргээс дээш байх тохиолдолд одоо мэрэгжлийн эмчилгээ хийх шаардлагатай болдог. Учир нь эмчилгээ хийлгэхгүй бол биед одоо гүн сорив тогтох эрсдэл үүсдэг байна. Түүнчлэн 3-аас дээш зэргийн төлөгдөлттэй бол зайлшгүй мис засалд орох шаардлага үүсдэг. Төлөхийн сорив бол гадаад өснөс бас их хамаарч соривжуулалт бол нэмэгд хандлага байдаг. Жишээлбэл гадаад өснө одоо нар салхи тий одоо манай орны хувьд бол одоо эн хоороо салхи агаар шороо тоос үзэж бас л сорив улам одоолтой цаашд нь явчихын одоо хүндүүлэх тийм эрсэл болчиход байгаа юм л да. За хэдийгээр түлэгдэлтийн зэрэг баг буюу 2-1 болон 2-р зэрэгтэй байлаач одоо ган барих эмчилгээг хийх зайлшгүй шаардлагатай. Өөрөөр хэлбэл бохироос сэргийлэхгүй бол хүндрэх эрсдэлтэй гэдгийг одоо эмч нар онцолж байгаа маа. Өөрөөр хэлбэл улайлт арилгынхаа тосон төрхлөг одоо түрхэж нарны хурц туянаас хол байлгах зэрэг арга хэмжээг авах шаардлагатай байдаг юмаа.